Монголчууд та Монгол эх орныг нь танилцуулах зорилготой Монгол Баатарчин сумдаа сайхан амьдрын нэгтрүүлэг байна. Үзэгч та бүхэнд хүрж байна. За тэгэхээр Дархан Уул аймгийнхаа Дархан сумаас энэ удаагийн дугаараа бэлтгэх гэж байна. Яг Дархан сумын хувьд хэм бол яг аймгийн төвийн сум гэдэг утгаараа нэлээд онцлог хүн ам их одоо төвлөрсөн ийм суурин. Хууч нар бол одоо хотын статустай байсан одоо ийм сум байгаа. За тэгээд энэхүү сумынхаа бас арт иргэд ая тухтай амьдрах орчны хүслийг бас яг хэрхэн яаж бүрдүүлсэн талаар та бүхэндээ сайхан одоо нэвтрүүлгээ хүргэнэ. Ингээ миний дэргэд Дархан сумын Цас даргын тамгын газрын худалдан авах ажиллагааны мэрэгжилтэн бас Баярмаа хүрэлцэн ирсэн байгаа. Тэгэхээр та бас тий одоо жишээлх юм бол энэ одоо бүтээн байгуулалтын талаар бас хэдэн хонд ашиглалтанд оров. Миний анзаар зурлах нь нэлээд одоо Дархан сумынхаа захын одоо ийм баг байна тий 3 дугаар баг гэсэн тийм ээ. Тэгэхээр та бас энэ хийж байгаа ажлуудынхаа талаар бас энэ бүтээн байгуулалтын ажлын талаар бас манай одоо үзэгчдэд сайхан мэдээл хүргэеч ээ. За Дархан сумын одоо орон нутгийн хөгжлийн сан бол 2013 оноос л эхлээд хэрэгжиж эхэлсэн байгаа. Тэр сумынхаа хэмжээнд л энэ хөрөнгө оруулалтынхаа ажлаар бол нийтдээ 4.9 тэрбум төгрөгөөр бол одоо 40 гаруй ажлыг бол хийгээд эхэлсэн байна л да. Тэгэхээр энэ ажлын хувьд болохоор бид нар маань болохоос нэг гэр хорооллын хүүхдүүд маань бас нэг орон сууцны хорооллын хүүхдүүдтэй хүүхдүүдийн нэгэн адил бас тийм хүүхдийн тоглоомын талбай дээр тоглох хүүхд наснаас тийм талбай дээр үнжих тийм бод нөхцөл бололцоог нь бас бүрдүүлэх үүднээс бол гэр хорооллынхоо 1 2 3 7 гэсэн багууд дээр бол 2013 14 онуудад бол тоглоомын талбайнуудыг бол иж бүрнээр нь хийж бол ашиглалтанд оруулсан байгаа. Энэ талбай маань болохоор 2014 онд л ашиглалтанд ороод 3 дугаар агийн дэлхийн хамгийн захууд барьлаж байгаа юм тоглоомын талбай байгаа юм аа. 3 дугаар баг маань болохоор ер нь бол 6000 гаруй хүн амтай. А үүнээс бол 2000 гаруй одоо хүүхэд бол энэ чинь бол өсөж торинж байгаа. Тэгээд яг одоохондоо бид бол нэг баг дээр нэг тоглоомын талбай бол байгуулад явж байгаа. Дараагийнхын жилүүд дээр бас тоог нь оршруулад тэг жил жилийнхэн төлөвлөгөн дээр тусгаад ингэж л ажиллаж байгаа. Тэгэхээр бас их сайхан байна л да. Бас хүүхдүүд маань заавал одоо ингэж хашаан дотроо тоглоод байх биш тийм ээ. Одоо яг энэ зориултын юм одоо сайхан орчин стандартад одоо шаардлага хангасан энэ талбайд бас одоо өөрсдийнхөө чөлөө цагийг өнгөрүүлнэ гэдэг бол одоо үнэхээр гайхалтай. Тэгээ бас их сайхан одоо бүтээн байгуулалтын ажлыг одоо хийсэн байна. Ингээ бас манай нэвтрүүлгийн нэг сайхан хэсэг байд юм аа. Ингээд уулцсан танилцсан хүн болгондоо нэгэн боломжийг олгодог байгаа тийм ээ. Одоо энэ цинкрит идэгцээр дамжуулан Монгол орны 21 аймагт суугаа сайхан амд найз нөхөдтэй зам мөн хайрцаг дотныхоо хамаатан садандаа сайхан та мэдлэг төвшүүлсэн шүү дээ тийм ээ. За Улаанбаатар хот болон Дарханд одоо сууршиж байгаа бүх хамаатан садан аав ээж ахトゥ найз нөхөдтэй бүгдэнд энэ өдрийн мэндийг хүргэж бүгднийх нь ажил үйлсэд өндрөөс өндөр амжилтыг хүсэн хэрэгё. Үзэгчдээ Дархан сумаас та бүхэнд өнөөдрийнхөө дугаарыг нэвтрүүлгийг хүргэж байна. Өнөөдөр бол 2015 оны 6 дугаар сарын 13-ны өдөр байгаа. Ингээд Жаншу гэдэг нэртэй нэгэн одоо бас ахтай уулзахч байна. За хэдийгээр хөгжлийн бэрхшээлтэй ч гэсэн одоо хин нэгнээс бас тусламж гуйж одоо хин нэгнээс гар харалгүйгээр бас өөрийнхөө нөхцөл болцоогоор тийм ээ гэр бүлийнхэнтэйгээ хамтраад яг энэ бас замын хайжууд нэг сайхан объект одоо энэ байшин бариад тийм ээ хүнсний дэлгүүр эрхэлж байна. Ингээд 9 эрдэнэ дэлгүүрийн эрхлэгч буюу эзэн Жанчивтай уулзж байна. За танд өдрийн мэнд хүргэе. Аа сайн байна өдрийн мэнд хүргэе. Намаа Баясгалан гэдэг. Жанчиг гэдэг. За тэгээд хэдэн оноос бас энэ хүү дэлгүүрээ одоо эрхлэх болов? Урд нь та бас хаана ажилладаг байв тийм ээ? Урд нь явдаг байхдаа нэг барилгын засал чимглэлийн мэрэгчлээ байсан өөрөө. Тийм. Аа манай хүн болохоор гар хүсний мэрэгчлийн мэрэгчлээ. Аа тэгээд энд бид тээр амьдраад одоо 97 оноос хойш
цог амьдэрсэн хүн тахна да. Тэгээ нэг хэсэг хотод бас амьдрах цагаад болоод буцаж таханда яриад. Тэгээд 2006 онд яг энэ хашаанда бууж эхэлсэн. Тэгээд 2013 онд энэ замыг тавиал. Тэгэл бид тээрээсээ нэг жижигхэн мухлаг нээе гэсэн тийм бодолтой байл байдлж гисэн да. Угаас энэ газар танаа гэр үүснэ тий. Тий. Азар харин энэгээр сайхан зам тавигдсан биз дээ. Тий, тий. Тэгэхээр бас тань ингээд нэг тийм зам даагаад бас тий боломж орж ирсэн байх л да. Нэг талтаа бас зам тавиад боломж гарч байгаа. Энэ чинь нэл шавхай байсан нэг хэсэг. Тэгээд энд газар аваад дээр хашаа бариад анх гэртегээд хойлоо буужлаа. Тий. Бас ингээ хойшоо бүксэн аруулдаг бас ивгүм аа. Таны хажууд ороо суучдаг уу? Болно үстэй. Аа. Тэгээ би танаас нэг юм асуух гэдэг л юм л та бас асууж болох юм уу, болохгүй юм уу? Бас заримдаа хэцүү байдал багтаа. Гэтэл одоо нэг нь болоод өнгөрсөн байна. Яах вэ, тийм ээ? Та бас хэдэн онд бас ингээ ийм асуудалтай болчихо? 2006 оны өвөл 1 сард. Хавтын асуудал ороод нуруу нухсны хэвчлэлтэй. Нэг нуруу нухраад. Одоо хоёр хөл болно. Биш мэдээг. Тэгэхээр энэ араа бас монголчуудаа хандаж хэлэхэд нөгөө манай одоо монгол улсын иргэд мэн ядчихад нөгөө зам бас их муу байдаг тийм ээ. Орон нутгийн шин чанартай замууд бол бас их муу байгаа шүү дээ. Энэ жилийн хувьд энэ жил бол 2015 он бас энэ хотоос Улаанбаатар хотоос Дархандуу явах зам бол найгүй байна. Тэгэхээр бас иймэрхүү зүйлээс болоод бас энэ ирүүл сарвал байсан одоо сайхан иргэд мэн ингэж хохирч гинтэж тийм ээ. Бас байна. Хэрвээ зам харгуй сайн байдаг бол бас тэр болгон хүмүүс гинтж бертэд байх нь бас юу л бол тийм ээ. Тэгэхээр бас манайхан энэ дээр энэ замаа цэцтал дээр бас анхаарлаа сайн хандуулаасаа тийм ээ. Та бол яг тийм л бодолтой байдаг үү? Нэгт тийм бодолтой. Хоёрт ер нь бас монголчууд залуучууд мань согтуугаар маш их жолоо маш юм болж байна л да. Тэрнээс болж бас их олон залуучууд бас харамсалтайгаар бас яг л наач болж штт. Тэр хүмүүс нь болохоор хууль нэг баг сул байдаг. Тэгэл нэг хэдэн жил суучлал гараад ирдэг. Нөгөө нь болохоор насан туршдаа л хохирч байдаг. Тийм шүү. Тийм. Иймэрхүү асуудлууд байдаг. За тэгэхээр миний сонсдог бол ингэж байна. Одоо энэ Дархуул аймгийн Дархан сумын хүн ам бол одоо 80,000 гаруй хүн амтай гэж байгаа. А түүнээс 3,000 орчим одоо иргэд ийм хөгжлийн бэрхшээлтэй байдаг. За тэгээд одоо 90 орчим хүмүүс бол бас ийм тэргэнцэр дээр одоо бас сууж амьдрал одоо ах маань үргэлжилж байна. Хэдийгээр одоо энэ жанчиг гэдэг ах маань өөрөө ингээд тэргэнцэр дээр суудаг боловч бас гараа хөнхөс суусангүй бас өөрийнхөө болцооны хэрэг сайхан ингээд дэлгүүр ирэхлээд бас ингээд ажиллаа сууж байгаа нь бас бахархалтай байна л да. Тэгээд бас сум орн нутгийн зүгээс бас одоо та бүхэнд тий танаа гэр бол бас хэрхэн яаж дэмжиж байна вэ? Бас орн нутгийн зүгээс янз бүрийн зээл тусламжтай хамрагдаж байна уу? Эсвэл хүмүүс тусалж байна уу тийм ээ? За сум орн нутгийн хувьд бол нодлын 9 сард нээлттэй халдхны үеэр ад жагтал дарахтаа очиж болсон. А Батбаяр дарга хоёрт очиж болцаад тэгээ би энийхээ өөрийнхөө ерөнхийдөө их нэртиг хоёлоо нэлээд энэ байшингийнхаа торхыг босгоцсон байсан. Тэгэд нээлттэй халдхны үеэр очиод энийг хэлээд танилцуулаад би нэг ийм барьж байгаамаа ингээд хүсний дэлгүүр болох санаатай байна. Та бүхэн очиж үзээч ээ гэд багийнхаа дарагаар дамжуулаад тэгээ тэр ад жагтал дарга Батбаяр дарга хоёрыг нь хоёлоо ярьж үзээд ерөнхийдөө туслая чадах гэдгээр туслая гэдэг. Тэгээд Дархан Минж компанийн юуны байшингийн мань шалыг цутгаж өгсөн. А хан энэ тааз хоёрыг бол одоо аав хоёрын нэг компани байт юм а би бас нэрийг мартачих. Тэр хоёр хүн илж хийсэн. А тэгээд Аз жаргал дарга Батбаяр дарга хоёр нь мань болохоор сумын амжилтгаа дэмжих сангаас баг зэргийн зээл тусламж ингэж тусалсан. Тэрний хүчинд одоо энэ байшин гэдээ би болчиход ингээд байна ч юм да. Тийм. Хүн одоо араамд орхон л болсон байж шээ. Тэгээд одоо
дээрээс нь лангу энэ төр одоо тийм бүх хүчээр сахуулаад зөндөл юм хэрэг болж шүү. Тэгээд эдрийг бол бүгдийн одоо нөө сум амжигаа дэмжих хурлаар ороод тийм буцалдгуугаар аваад болж шүү. Тэгээд энэ хөрөгчүүдээ бүгдийн энэ лангуутайгаа тэр мөнгөөр авсан л да. Хана гэр бүлийн хүн одоо юу хийж байна? Гэр бүлийн хүн байна 330 дугаар анги зэвсэг төчнээ. Аа за. Тэнд тоогооч хийдэг. Тоогооч. Одоо бас усад ажиллахаас ажлын хажуугаар за хуваараа ингээд сайхан дэлгүүр эрхэлж байна. Өшөө одоо юу гэдэг? Ер нь бас ингээд хашаанд байгаа айлч юм жимс ногоо энэ төр тарих одоо их дортой байдаг шүү дээ. Энэ утгаараа бас тарай ногоо бас орж ийнү те. Битээрийн зөвхт орхон жимс ногоонд нэг 50 сат газар үрцээ тавьдгийн жилийн жил. Тий. Жил болгоно нэг орхон сум гэсэн үг үстэй. Жимс ногоо энэ хойно дархны. Дархны орхон сум тий. Дархны орхон жимс ногоо сум гэж яддаг гэсэн. Энэс газар дээр. Тий, тэн дээр нэг 50 сот газар битээр нэг жилийн жилд өгөрцөө тавьдгийн. Тэгээ тэр өгөрцөөс бас нэг тодорхой хэмжээний бас нэг 2-3 сая төгрөгийн орлого олцдгийн. Тэгээ нүндээ зундаа нэг тэмхэм хийгээд өвөлдөө нэг хойлоос өгөрцөнийхөө ашигаар өвөлдөө шарангалаас нүүрс авч шууд алж мод өдр шууд агарна. Бас зардаг тий. Одоо төлөө нүүрс нойрлуулж өгч шүү дээ. Жижиг жижиг юм ингээд эргэлээл битээр ингээд холгаад байна л та. Тий. Ер нь боломж юм байна уу? Болч юм уу? Ерөнхийдөө яха боломж. Ерөнхийдөө одоо ингээд хүнсний дэлгүүр ер нь анх бол өгөрцөө тариал эхэлсэн битээр тэгээд тэрнээс дараалал нүүрс төлөө зарсан тэрний дараа одоо ингээд дэлгүүрээ ингээд нэччихнэ гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр дамжаад дамжаад өргөжөөлөн шүү дээ. Нэгэн санда нэг жил жилээр ингээд шат шатаар багваагаар ахична л гэсэн үг. Болцохгүй бас нэг шахан компани одоо үсгийг өгөхгүй шүү дээ. Тэ шүү дээ. Тэр бол ер нь зорилго бол тийм л байгаа шүү дээ. Та хэд хүүхэдтэй вэ? Хоёр охинтой. Тэ. Хоёр охин минь одоо настай болж байна. Нэг нь 12 төгсөж байна энэ жил. Оюутан болох. Оюутан болохоор ч бас тэгээд тодорхой юм болно шүү дээ. Болно. Одоо тэрэндээ зориулаад одоо өгөрцөнийхөө мөнгө хөрөнгө оруулна гэж бодоод өгөрцөгөө сайн тарьчихлаа гэж юм л та. А тэгээд дэлгүүрээрээ бол одоо хоёр нэг охинтойгоо ингээд амьдрандаа гурлаа. Тэ. Тэгээд бас хийх юм байна аа. Бас дэлгүүрийн хангалттай төлөгийг юмслэн. Тэ. Тэгээд тамбар барихаас эхлүүлээд одоо зам болохоор нөгөө шороот болохоор аягүй их тоос олж байна. Тэгээд байсгийгаар нөгөө шороогийн тэг чивэрлэн ажиг гэх тэ. Ажил бол их л өн тэгээд гадна талаа бас янзлан хаяг ярилга бас гэрэл чимглэлийн хийлэн хийх ажил бол энэ зөний хувьд бол бас байна. Манай нэвтрүүлгийн өрөө бол өөрөө сумдаа сайхан амьдрыг гэдэг. Таваас Улаанбаатар хотод бас амьдарч исэн гэдэг. Яг миний бодлоор шүү дээ. Улаанбаатар хот бол одоо газар болтхгүй ээ. Стресстэй байна, төгжрэлтэй байна, бохирдалтай байна. Их л олон юм одоо асуудлууд үүсчихнэ л да. Тэгэхээр бас энэ дархан бол бас бусад сумыг бодох юм бол өөр юм гэсэн онцлогтой бас бараг л одоо тий Улаанбаатар цутгааргүй бас сайхан хот газар шүү дээ. Улаанбаатарыг бодвол бас нөгөө төгжрэл бусад зүйл нь арай бага бах тийм ээ. Тэгэхээр энэ дархан сумдаа сайхан амьдрах нөхцөл байна уу? Болцоо байна уу? Байлгүй яг би чинь 2000 онд хот руу шилжиж амьдрдэг хүн болж нэг очисан байхгүй. Тэгээд 2 жил болоод 2 жил болоод ерөөсөө тэнд бол орсон орлого зарсан зарлаг хоёр нь ерөөсөө тэнд тийм тийм. Тэнд дүр болсон тэрнийгээр гаргаад тэрнийгээр гаргаад авчдаг. Тэгэхээр за бол ерөөсөө буцаад дарханда очий гэдэг. Тэгээд дарахандаа ярьж амжирч байгаа байхгүй. Манай даханд чинь орлого мөн олсон ч зарлаг багтаа та ерөнхийдөө. Тийм шүү дээ. Тэгээд цэвэрхэн. Залуучтай хот гэдгээр тодорхойлтоо шүү дээ. За хоёулаа ингээл яриад байвал бас яриад дуусахгүй хаа. Ингээд бас манай нэвтрүүлгийн хугацаа маань бас давчих байгаа. Бас олон газраар орох хэрэгтэй байгаа. Ингээд сайхан уулцсан танилцсан хүн болгондоо сайхан боломж олгодог байгаа. Бас гоё шүү дээ тийм ээ. Энэ цэгэр дэлгэцийг ашиглаад бас хайртай дотныхоо хамаатан садандаа юу ант найз нартаа тийм ээ. Их сургуулийн найз нартаа ч үт юм ингээд сайхан мэдлэгэд биш үлээ шүү. Одоо яг энэ цаг мөч таваа тийм одоо тухайн айлын одоо хоймөрт нь урилгуугаар зашлоод ингээд цэгэр дэлгэцээр гарч байгаа. Ингээд та мэдлэгийг дэвшүүлнэ үү? За миний мэдлэгээ бол ерөөсөө найз нөхөд гэхээс хандаа маш их. Оо ямар гоё юм бэ? Хөрөх хэрэгтэй. Яг та гоё мэдлэгтэй шүү дээ. Миний хань чинь 2006 онд намайг өлтснөөс хойш одоо ингээд өдөртл авч явж байгаа. Тэгээ одоо би бол үнэхээр хийх хүсэл байвч бас чаддггүй. Тэгээ бүхэл юм одоо миний хань ижил маань хийдэг. Тийм болохоор хандаа маш их баярлалаа. Чамдаа маш их хайртай шүү л гэж хэлмээр. За өдөртл авч явж байгаа. За баярлалаа ингээд танд болон танаа гэр бүлд одоо ирүүлэх хаад жаргал хамгийн сайн сайхан бохны хүсэл ирөөё. За баярлалаа. Та бүхэн ч гэсэн ажлын өндөр ажилласан. We'll be right back.
За тэгээ энэ жанчу ахын бас энэ ахын амьдралд танилцсан чи юу ч яриага дуусч болдгоо. Угнд би дэлгүүрт төр одоо за ингээ яриага дуусгаад хойшоо нэг бас энэ хашаал руу ороод амьдрэг орчиндөө танилцсан чи юу ерөөс ярихгүй байхын арга алга. Энэ гэр рүү ороод ирсэн чи юм бэ? Хоёр гэрг нийлүүлсэн тий. Бас айгүй гоё. Одоо тий нөгөө нэг мантхо сэтсэн хатан кино минун дээр чи ингээ нэг 2 3 гэр нийлүүлсэн байдаг шиг л яг ингээл. Тий. Ингээ бас ингээд хоёр гэрийг нийлүүлчих юм бол одоо тийм ээ. За талбай хомсдохгүй бас юм сайхан болдгоо юм ээ. А тэрний нэг жишээг бол энэ жанчи байхаас хийсэн байна. Тэгээ энэ ярьж ин л та энэ нөгөө төслийн нөгөө үлзий зуухан штэ. Энэ чинь нэг герт бас их хангалттай халаад одоо ерөөс их халуун байдаг учраас хоёр гэр бариад. Тэгээ энэ одоо нэг герт нь бол одоо ямарч зуух байх шаардлагагүй. Энэ нэг зуухаа халаахад энэ хоёр гэр бол өвөлдөө бол хангалттай сайхан халцдаг гэж байна. Ийм гоё. Тэгээ дээрэс нь бас хашаанда ногоон талбай хийцсэн байна. Гахаа. Ганц нэг гахаа бас хийжээдгийн байна. Сая тэр усны тэргийг харлаа бүр их сонио. Модоор аягүй гоё ингэж хийгээд. Тэгээ арталтаа хоёр канистр ингэ тавих зайтай. Тэгээл одоо энэ жанчих өөрөө усаа усандаа ингэ тэргээр явчдаг. Тэгээл одоо сэтгэхгүй хийхгүй юм гэж байхгүй юм да. За өөр юу юу хийгээ сэтгээд яна та. Яруус хашаанда бол одоо ингээ ходог зооцсон байгаа гүнээ. За гүн өтгөө юм уу? За гүнтэй. Коноптороо цахилгаанаар усаа татна шод. А тэгээд одоо энэ гэр багаагийнхаас уурсан ерөнхийдөө ингээ нагооны талбай болох зорилготой. А энэ талтаа одоо энэ гэрийнхээ арт талтанд нэг тахины байр барих байна гэсэн. За ерөнхийдөө бол ерөнхийдөө нилээ хэд хэдэн зорилго байгаа. Тий. Заагаараа энэ ч ямар сони юм бэ? Зөндөө юм хийж байгаа юм биш тийм ч тээ. Тэгээ та их дарух юм а. Дэлгүүрт төр энэ тухайга ярихгүй байсан. Тэгээд хойшо шагаасан ч одоо бас их аж ахуйч байна аа. Тэ? Аа тэгэл энэ мотороороо ингээл гүнээс усаа авчин. Тэ, гүний усаа авчин. Гүний усаа халаагаад. Аа, халаагаад. Тэ, өдөр халуун ус гаргач нь. Тэ, өдөөс хойш нь бүлээн болохоор өгөрчиг усалдаг. Хүйтэн усаар усалж болдог. Хүйтэн усаар. Тэ. Бас өөр хэм пад пад байна. Аа, энэ пад ашиглана гэд байлгаж л байгаа. Энд одоо ер нь хисэн гахаа байна. Энд одоо нэг 7-8 юм байгаа. Тий. Тэрнээс хас нэгэд гэрлийн урд төрөс юм биш үү? 3-ыг нь ямарчсаа одоо шахачихна. Нэг цуцлахтаа 10-аас 12. Аа манай энэ гахаа ингэж олон цуцлахгүй. Хамгийн дээд нь 5 гаргадгийн. Тэгээ эн чинь жилдээ юу л 2 үл 3 удаа гар. Нэг л төрүүлж байгаа ерөнхийд. Аа нэг үү. Тий. Таавал ерөнхийд бас багаар явуулаа. Тий, багаар явуулаа. Тэгээ зарим газар чинь 2 3 төрүүлээл нэг гахааг чинь юу яа дижитал төр баг хит дахин үрчсдэг би тий. А махан чиглэлийн гахаанууд бас яадаг хүмүүс байна л та. Аа. Тэр хүмүүс чинь нөгөө нэг болохоор чинь ерөнхийд нь 12 3 тойроо гаргалдаг. Тэгээд жилд 2 төрүүлж идэг. Манай энэ болоход тэгдэггүй. Одоо гахаатай дахиатай. За тэгээ нөгөө талбайтай. А дахиад болохгүй юм. А болно гэж бодож байгаа. А энэ бол энэс ирж байгаа ингээд нөгөөний талбай ерөнхийд та. За гой ээ гой. Тэгээ бас энэ дахин суманда яг зам дагуу ингээ сайхан танаа энэг бол ямар азарч зам тавьсан. Ингээ зам дагуу сайхан дэлгүүртээ хашаандаа бас ойр зүрийн бас юм тий аж ахуй эрхэлчин. Тэгээ бас орхон суманда өөрцөө бас тарьчин. Болчин болчин сайхан байна тий. Тий сайхан байл байха. Одоо ингээ юм юм таны та бол ирээдүгөө сайхан гэрэл хийгээд төр төсөлдөг үстэй. Тэгэл яах вэ? Хүүхдүүдээ сургууль ороо олон сайхан оюутан сайхан мэрэгтэй болох чинь тийм ээ. Манай том охин бол одоо мэрэгтэй сонгогдсон. Юу аа? Баярлалаа. Актёр юм мэрэгтэй шүү дээ одоо. Тэг актёр ангийг сонгож байгаа. Тэг одоо чадах уу гэсэн чадна гэсэн тэгээд одоо хоёулаа ямарчсан сурам тэгээд. Аа вэж ингээ сайхан ихтгэл хүлээлгээд одоо хамаагийн маш авахгаад ингээ хүүхдээ сургаж байхад мэдээж хэрэг одоо та охиныхаа өслийг биелүүлэхгүй болохгүй шүү дээ. Аа. Одоо тэг ерөнхийдөө энэ хоёр гэрийнхээ энд бас байшин барина. Оо тэгэн шүү дээ. Энэ бас газар байна шүү дээ. Газар хашаа бол хангалттай том байна. Том байна, том байна. За за хоёулаа ингээ юу яриага дуусгая. Яриад байвал бол ийм том хашаа байхгүй шүү дээ. Оо хотод одоо олдохгүй болтхоо. Тэгвэр хэцүү шүү дээ. Аа маа даханд бол хангалттай шүү дээ. Оо хотод одоо газар олдохгүй хүмүүс найшаа даханд ир сурч уул шүү дээ. Тэ шүү дээ. Даханд ир сайн. Сайшаа одоо бусад 21 аймгийн төвүүд байна. За бүр одоо сайхан өвөө эмээгийнхээ аав ээжийнхээ өөрийнхөө төрсөн нутгаар очиод үрт сайхан амьдарч уул шүү дээ. Тэ шүү дээ. Маа даханд ч чинь төлөөлөл газар бол байна шүү дээ. За за баярлалаа. Хоёлын яриад байвал яриалах юм байна. За тэгээ сайн сууж гараа. За за. За баярлалаа. За.
За ингэ бас жанчи бахиха. Бас амдэр лахуутай танилцлаа. Оо та бас ингэ дэлгүүрээсээ гараад те бас ингэ тэргээрээ явход бас боломжтой. Нэг хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс чинь нэг ямар нэг байгууллагын төр рүү ороход бас ийм нөгөө шат хэрэг хэрэг болд нь шүү дээ. Энэ чинь тий? Ерөнхийдөө энийг бол өөртөө зориулаад ийм. Өөртөө зориулж хийсэн тий. Одоо ингээд энэ гадна талын ингээд ерөөхд нь цэмтэл мас. За хоёул одоо байлиё. Ингээд яриад бол яриад байна. Хоёулаа аль төрөө яриад дууссан шүү дээ гэсэн чинь. За ингээд сайн сууж гараа. Тэгээ буцаад ирэхэд булаг шиг, дайраад ирэхэд далаа шиг сайхан ундарч явах болтгой. За тэгээд үзэгчтэй ийм байна. Энэ нөгөө замчин бас сайхан тавигдаад энэ жанчу ахын хашаа нь бас энд байж таарад нэг зам дагуу байсан учраас бас тиймээ сайхан хүнсний дэлгүүр 9 эрднийгээ сайхан хүнсний дэлгүүр эрхлэх босон гэж байгаа. Тэгээд энэ зам ямар учиртай вэ гэхээр ингээд сайжруулсан юм шорон зам. За энийг бол бас орон нутгийнхаа одоо юугээр боломжоороо тийм ээ одоо төсвөөрөө ингээд 2.7 км юм сайжруулсан шорон зам 50 гутаа юм гэрэлтүүлгийг бас хийж гисэн байгаа гэж байна. Ингээд сайхан гэрэлтүүлэг. Энд чи бол ерөөс өдөр шөнөгүй сайхан өдөрч юу ахав те шүн бол сайхан гэрэл насчдаг ийм сайхан ажилтдаг 2.7 км ингээд энэ аслагдсан багийн нутаг дээгүүр энэ сайхан сайжруулсан шорон замыг тавьсан байна. Тэгэхээр тэрний урд бол энэгээр ч одоо ингээд жоохон намаг мамгтай тэгээ том джип машин хүртэл ингээд явхад инкэл донгол ихтэй тийм одоо хэцүү байсан гэж энэ авиг бас ингэж сайхан янзлаад энэ дахан сумынхаа бас аслагдсан багийнхаа ард иргэдийг бас ая тухтай амьдрах нөхцөлийг бас хангасан болоо да тийм ээ найзаа. За сонь сайхан юу вэ? Чан гэдэг. Садны. Садны маа аль сургууль сурдیں۔ 4-р сургууль. 4-р сургууль нь хаана байдгийг? Ойрхон уу? Эндээс ойрхон уу? Тэр шар. А тэр шар дээр харж байна уу? 2-р анги. 4. 4-р анги. За сургууль нь ямар нэ дэжгүй нь? Гоё уу? Гоё. За чи яаж дэлгүүр орж ирсэн юм уу? Сав авсан юм уу? За нэг л одоо ингэ хойлоо таарлцсан чи гоё шүлэг уншина. Болно шүү дээ. Найзтай зориулсан сайхан. Шүлэг. Шүлэг чи мэдгээд өвшүүлнэ. За. Дуудуулах юм уу? Чиш олон дуу мэднэ үстэ. Мэдгүй юу? За шүлэг унш. Шүлэг бол зөндөл мэд чи. Хойлоо нийлж шүлэг унш чи. Болж байна уу? Ха? За. Ямар сав авсан юм? Аа, бацлын нав яг. За. Баярлалаа хэн дэ. За шууд боломдоод гин таарсан бас яах вэ гоё шүү дээ тий. За ингээд Дархан сумынхаа одоо бусад бас бүтээн байгуулалтын ажилтай, за мөн хүн ардын ахуй амьдралтай сайхан танилцъя.